Солонгосын ардын брендийн сахартай хүмүүст зориулсан цусан дахь сахарыг тэнцвэржүүлэгч бүтээгдэхүүн Монголд албан ёсны эрхтэйгээр борлуулж эхэллээ. Энэхүү бүтээгдэхүүн нь цусан дахь сахарын хэмжээг хэвийн түвшинд барина. Бодисын солилцоог идэвхжүүлж өөх шатаалтыг нэмэгдүүлнэ. Хоолны дэглэм болон жим барих үед дэмжлэг үзүүлж алдагдаж байгаа эрдэс, уураг, витаминыг нөхнө. Чухал амин дэмэн бол антиоксидантаар хангах буюу эсийг гэмтэхээс хамгаалж дархлааг сайжруулна. Ямар хүмүүст тохиромжтой вэ гэвэл цусан дахь сахарын хэмжээ өндөр буюу хоёрдугаар түвшний чихрийн шижингийн эрсдэлтэй хүмүүс. Элүүдэл жинтэй, хоолны дараах сахар нь огцом амархан өсдөг. Элүүдэлд калорийн шингээлтийг бууруулах шаардлагатай хүмүүс. Хоолны дэглэмтэй дасгал хөдөлгөөнтэй хослуулах замаар эрүүл амьдралын хэм маягийг баримталдаг хүмүүст тохиромжтой юм. Сахарын түвшин хэлбэлздэг, ядарч сулддаг хүмүүст мөн зөвлөж байна. Найрлагандаа ногоон цайны ханд өөх шатаалтыг дэмжих антиоксидант буюу эсийг хамгаалах гинкго билоба цусны эргэлтийг сайжруулж тархины үйл ажиллагааг дэмжинэ. Банаба навч нь сахарын түвшинг бууруулна. Витамин B1, B2, B3, B6, B12 энерги үйлдвэрлэл, дархлаа, мэдрэлийн системийг сайжруулна. Витамин D, E ясны бат бөх ба булчинг дэмжиж эсийг хамгаалж арьс болон дархлааг дэмжинэ. Селен нь дархлааг сайжруулж эсийг гэмтэхээс хамгаална. Хэрэглэх завар нь өдөрт нэг удаа гол хоолны дараа шингэнтэй хамт ууна. Эрүүлээр сахараа тогтвортой байлгах хамгийн зөв сонголт бол Blood Sugar and Diet Triple Shot. Захиалга өгөх утас 98 24 22 22 руу залгаад үнэгүй хүргүүлээд аваарай..